Улсын хурлын цаг нэвтрүүлэг үргэлжилж байна. За нэвтрүүлгийн дараагийн хэсэгт бид зөвшөөрлийн тухай хуулийн төслийн талаарх мэдээллийг өргөнө. За улсын хурлын цаг нэвтрүүлэг үргэлжилж байна. За нэвтрүүлгийн хэсэгт бид зөвшөөрлийн тухай хуулийн төслийн талаарх мэдээллийг хүрэхээр бэлэн болоод байна. За ингээд студиуд улсын хурлын гишүүн, за зөвшөөрлийн тухай хуулийг хэлцүүлэх төлөвлөгөх ажлын хэсгийн ахлагч Ган Хоёг оролцож ирээд байна. За ажлын хэсэг хоёр хуулийг нэгтгэж байгаа. За тэгээ баггүй хугацаанд за 550 гаруй санал ирсэн байна. За хуульд ямар ямар зохицуултуудыг оруулж байгаа вэ? За орж байгаа зохицуултгүүд яг нэрлэн дуудвал за нэгдүгürt бол одоо зөвшөөрөл тэн чагсаалт гэж гарч байгаа. Одоо ямар ямар зөвшөөрөл байх вэ? За тэгээд хэн олох хүүгдэн тодорхой болж байгаа гэсэн. За тэгээд цаашдаа бол зөвшөөрөл нэмэх нь цаагч хуульд энэ зөвшөөрлийн хуульд өөрчлөлт оруулах, тэр сабрын хуульд өөрчлөлт оруулж байж оруулдаг байхаар өөрчлөлт орж байгаа. Аа тэгээд зөвшөөрлийн нэмэх нь тулд заавалжгүй одоо нийт олон нийтийн сонсголыг хийх ёстой. Тэгж чиж нөгөө яг ямар зөвшөөрлийг нэмэх гээд байгаа юм бэ? Энэ шалтгаанаа тайлбарлаж чиж. Аа одоо тэр олон нийтээс одоо олон нийтийн анхааралд орж ийж тэднийхэн дараа ингэж шүл нэмэх асуудлыг зөвлөрөө хэлцээд засгийн газарт оруулаад засгийн газар өргөн барихаар ийм бүлэн зөвцөлт болж байгаа. Тэгсээр нэг тэгэхээр одоо нэг өстө нэг гишүүн юм эсвэл хэсэг бүлэг гишүүд айл нэг салбарын лоббигоор одоо ингэ шууд шүлэн тоог нэмэгдүүлэх боломж ин хаагдж байгаа гэсэн. За дээрэс нь олох процессыг маш тодорхой болгож байгаа, ил болгож байгаа гэсэн. Тэгээ одоо ингэ бүх юм цахимсан байдлаар явна. За тусгай зөвшөөрлийг бол яг 22 өдрийн дотор олохоор одоо ажлын 22 өдрийн дотор олохоор тусгаж байгаа. За энгийн зөвлөлд 15 өдрийн дотор олохоор тусгаж байгаа. За хуучнаасаа ялгаатай нь юу гэхээр одоо зүгээр энгийн жишээ дуртууд бол одоо 8 нэрийн бараанд л үрдэж 8 зөвшөөрөл авдаг байсан. За өнөөдөр бол 2-р зөвшөөрөл авна. Тэрний юу гэхээр одоо архны зөвшөөрөл, арх царны аккаунт архны зөвшөөрөл авна. Тамиг царны аккаунт тамигны зөвшөөрөл авна. А бусдаар бол зөвшөөрөл болно гэсэн. А зур эрүүл ахын одоо дүнгийн тэмцлийн байгууллагаар гаргахын эсвэл тэмцлийн алдаар гаргахын эсвэл бусдаар бол ямар ч шүлгүүгээр 8 нэрийн бараанд төр ажиллах боломж үүднэ гэсэн. Хуулиар эрх нь олгогдсон байгууллагууд шүлэг болгоно. А манах ч нэг гол зовлон юу гэсэн бэ гэхээр чадаа үндсэндээ ороо 1600 сууд шүлэгтэй болсон. Өмнө нь бол 2001 онд одоо аж ахуйн нэгэн тусгай шүлгийг хүлэгж батлагдахтаа 200 одоо шүлэгтэй байна гэдэг. За тэгээд тэрийг нэг салбарын яамдуудад нь ингээд чиглэл болгоод чиглийн давуу эрхийн нөхцөн байдаг. Тэгэд яамдууд нь зөвхөн салбарын хуулиар нэг шүлэг шууд 10 цадлал, 20 цадлал, 30 цадлал явчихдаг. Ийм асуудал үүснэс болоод зөвхөн аж ахуйн нэгжийн тусгай шүлэг хуулиар 918 шүлэг. За тэрнээс гадна болохоор одоо цай төрийн тушаал, за ус нөгөө иргэдийн хурлын тогтоолч гэдэг юм уу, тэ. За ингээд захирамж тоо ингээд ингээд явсаар 1600 болж байгаа. Зөвшөөрөл авах шаардлагагүй үйл ажиллагааны чиглэл гэж байх уу? Ер нь бол одоо энэ зөвшөөрлийн хуульд орсон үйл ажиллагаанд бол зөвшөөрөл шаардлагатай, бусад үйл ажиллагаанд зөвшөөрөл шаардлагатайгүй л гэсэн. Тэр одоо л үндсэндээ 358 зөвшөөрөл үлдэж байгаа. За сая бол мэрэгжлийн ялд 2 зөвшөөрөл асуулахар болж байгаа. Тэгээд 356 зөвшөөрөл үлдэнэ. Ийм хөдөлгөж хэсэл батлагдана гэсэн. Мэрэгжлийн холбоод яг энэ зөвшөөрөл олох үйлчлэлд хэрхэн оролцоотой байх вэ? За яг хуулиар нь одоо эрх шилжүүлэх эрх авсан одоо тэр хуулиар нь эрх шилжүүлэхээр заасан байвал за шилжүүлэлт болохоор зааж өгч байгаа. А бизнес аж ахуй эрхлэх одоо тэр орчин эрүүл гэж үзэж байгаа орнууд тэр ямар концепц явуулна гэхээр тэр хариу өгөөг бол үгсэн тооц гэдэг юм зэрчим байна. Тэгэхээр бид нар бол яг энэ удаадаа бол энгийн зөвшөөрөл тэр хариу өгөөг бол зөвхөн үгсэн шүү тооцохоор одоо энэ хуульд өөрчлөлт орж байгаа. За тэгэхээр тэр нь улаар нэг эрсэл багтаа гэсэн үг шүү дээ. Эрсэл багтаа үйл ажиллагаанууд дээр бол хариу өгөөл шууд төшөөрөл үүсэн тооцно. А мөн сунгалтын дээр өргөдөл одоо сунгалт хөрглөө өглөө. А тэгээд хариу өгөөл үүсэн тооцно. Сунгасан тооцно. Тэг ийм байдлаар өөрчлөж байгаа. Тэг явцын дунд одоо энэ засгийн газрын энд иргэд зөвлөл байгуулагдана. Тэг эргээсээ дүүрэх дэрийг ахлана. Яагаад эргээсээ дэр ахлуулж байгаа гэхээр ерөөсөө энэ чинь нөгөө хүн суртал байдаг. Тэг хүн суртлыг бол хамгийн дээрээс манлайлж багсах одоо тэр ажлыг хийхгүй бол багс түн байл. Тэгээ тийм учраас эрхийн сайд энэ тэр зөвлөлд байгуулагдаад цаашдаа явна. Тэгээ зөвлөл нь болохоор 3 жил тутам одоо энэ зөвшөөрөлт холбоотой энэ тэр аудит юм. За тэр аудит хийснийх үндсэн дээр үнэлгээ хийгээд эрслийн тооцоод хасах боломжтой зөвлөлдөг хасаад ингээд цаашдаа явна гэсэн. А зөвшөөрөл нэмэхэр бол тэр зөвлөл нь хүлээж аваад үнэлгээг нь хийгээд эрслийн тооцоод олон нийтийн сонсголыг явуулаад тэгээ тэрний хамтараа засгийн газарт дүрм хэдүүлнэ гэсэн. Зөвшөөрлийн хугацаа ямар ахвал сонголтын хугацаа болон шинээр олгож байгаа зөвшөөрлийн. Тэг өмнө бас яг гол асуудал бас яг энэ
айгүй олон байгууллагатай уулзсан тэ тухайн үйлчлэлийн олон байгууллагатай уулзход өөр ингээд сонголтын дээр хүртэл ингээд асуулт гардаг. Тэгээ ингээд өргөлөө өгчдөг, хариухгүй байж чад хугацааны дуусгачдаг. Тэгээ дараад нь нэг мэрэгчлийн ялтан ч юм уу ирээд амгач шүлээ сонголт өгч тэгээ торог авчдаг. Тэгээ ингээд авцалдахгүй байна гэдэг энэ байдал асуулт ирдэг гэсэн. Тэр одооны шинэ хууль ямар өөрчлөлт орж байгааг гэр жишээл дуусгаас 45 хоногийн өмнө одоо тэр эрх хүхий байгуулах нь амжилттай хугацаанд дуусгах шүү гэж мэдгэл өгдөг. Нийт мэдээллийн байдал, нийт мэдээллийн хуулиар ингэ мэдгэл өгүүлэн гэсэн. Аа тэгээд тэр 15 хоногийн хугацаанд юм байлж чад 30 хоногийн өмнө хүсэлт өгчин. За тэгээд асуудал нь гайгүй бол сунгалтын дээр эн чинь нэг 12 хоногийн дотор 12 өдрийн дотор сунгалтын шийдэд өгч гэсэн. Тэгэхээр үндсэнд бол шүл хугацаа дуусгаас өмнө бүх ажил хийгдэх тусна. Аа тэгээд бүхий байгууллага буруугаас болоод эсвэл албан тушаалтны буруугаас болоод а тэр сунгаж чадаагүй бол сунгаж хугацаанд хийж чадаагүй шууд сунгасан тооцоод тэгээд ухаан албан тушаалтан дээр хариуцлах тооцоор оруулж байгаа гэсэн. Тэгээд яг л цаашдаа айл ал тал нь ингээд хариуцлагатай ажиллаа хийгээд явахсан нэг нь тийшөл одоо хүсэж байгаа тал нь хугацаанда ямаа өргөхтэй. Аа чим урчлаад мэдгэдэл нь өргөлж чам чи тэ. Аа тэр эрх хүхий байгуулахын ажилтан ч гэсэн хугацаанд юм хийдэг байх юм зохицуултууд орж ирж байгаа гэсэн. А тусгай зөвшөөрөл энгийн чул яг анх олоход бол нэг нь бол одоо 20 ажлын 22 өдрийн дотор энэ бүх ажиллагаа хийгдэж дуусна. Тэр нь юу гэхээр иж бүрдлийн 2 өдрийн дотор шалгалт дуусна. За 10 өдрийн дотор бол одоо магадлан шийдлэх ажиллагаа явагдана. За хэрэв баталгаажуулт юм боё одоо өмнө чи яд гүсэн гэхээр за таны тэр мэрэгжлийн ялтын дүгэлж аавна. Одоо тэр галын байцагчийн дүгэл таавна. Ингэж явдаг байсан бол эрх хүхий байгууллага өөрөө тэр дүгэлтүүд авдаг. Одоо энэ 22 өдрийн дотор одоо ийм хүсэлтэрлээ. Тэгээд нөгөө нийт мэдээллийн хуулиар нөгөө байгууллагууд руу бас одоо ийм хүссэн юм орж ирсэн байна. Та нарын дүгэлтүүдэд ороод өгч хэрэг. Тэр хугацаанд 5 өдрөд тавьчихж байгаа. Тэгээд 5 өдрийн дотор аюу ан гэсэн нөгөө шийдвэр аваа. Үндсэнд бол яг 22 ажлын 22 өдрийн дотор жишүүлбэл жишүүл үсгэчээс хянагдаад махлан шийдэгтэй тэгээд олгодог болно гэсэн. Ийм Монголиатай холбогдох байх зү. Одоо бол бид нар бас гадаад паспорт авахтаа ч юм ийм Монголиагаар бас яг тодорхой хугацаанд ингээд өөрөө явж баримтчиг авахгүйгээр ингээд шийдэгдэх боломжтой. Нийтийн мэдээллийн одоо энэ чинь нийтийн бүртгэл одоо бүртгэлийн мэдээллийн сан гэж юм байгуулагдана. Тийм бүртгэлийн мэдээллийн сан дээр жишүүрл бүх жишүүрл Монгол улсад одоо байгаа бүх жишүүрл тоо бот бүртгэлийн ажил хийх нь одоо тэр хугацаа толботоос олгосон, татгалцсан одоо хүссэн. За тэгээд статус нь ямар статустай явж байгаа нүүр шил үсгчтэй мэдгэдэг цаг хугацаанд дуусч яана яаж юм гэж нэг юм бас харагдаж байна. Тэгээд тэр нь бол эдийн засгийн хөшлийн юм тэр байхаар тусгаж байгаа юм байна гэсэн. Яг цааш тулууд ингээд тендерт ороход бол тэр нүүр шишөрлийнхэн юу хэмэлж авчир одоо тэр юугаа хэмэлж авчирч байт юм ингээд баахан гэдэг юм. Бас тэр бол шаардлагагүй болно гэсэн. Тэгээд тэрийг нь бол одоо тэр нөгөө тендер зарлж байгаа азн нүүрхэн тэр мэдээлэлээр юм татаж аваад үзээд ингээд явчих гэсэн. А жишүүрлэлт холбоотоор одоо мэрэгжлийн үнэлэх шаардц үйл ажиллагаануудыг ялгаа байхгүй нөгөө иргэн өөрөө нөгөө нийгмийн даалгавраа дэвтрийн ингээд хевлэл аваад ингээд нөгөө аюул болон механик ажилтгдэх байхгүй тэрийг яг нөгөө жишүүрлэл авч үзээгүй юм ерөөсөнд мэддэг юм л та энэ чинь ингээд маш олон газрын олон байгууллага үүс хэж яддаг байхгүй одоо эн чинь нэгдүгээр зарцуулж байгаа цаг хоёрдугаар зарцуулж байгаа зардал зөвхөн одоо яг ийм үндсэнд бол энэ үйл тэг явцыг ингээд юм тодорхой болгоод шилэнжүүлээд цахимжуулаад явахын тулд нэг саарл болон ойролцоогоор яг 50-60% буурна гэж харж байгаа. Шүрл автол бод өмнө ордуусан саарл барьж болох. Аа мөн тэр нь зарцуулж байгаа цаг 70% хүртэл буурах боломжтой гэж харагдаж байгаа. Одоо бол энэ ч үнсдэг нэг шүрл өсчдөг. Тэгээд тагчиг болчдөг. Тэгээд гол одоо манай бизнес эрхлэгч нартай эсвэл хувийн хөшлийн нартай эсвэл одоо мэргэжлийн өнөх авч байгаа хүмүүст хүртэл одоо гол учрддаг энэ бэрхшээл юм байна. Аа гэхдээ энэ хууль батлагдсны дараа бид нар цаашгүй хийх ёстой ямар ажлууд байгаа вэ гэхээр бид нар нөгөө юуны стандартын тухай хуулиа заавалжгүй шинжлэх шаардлага үүсэт байгаа. Яагаад гэвэл чүн шаардлагыг бол та нар тэр стандарт нь нийцүүлээд ажиллах хий гэдэг юм үүсгэж байгаа байхгүй юу? Хариуцлаганд ямар хөө зохицуултууд байгаа бол одоо зөвшөөрлийг одоо тий яг хугацаанд нь гаргаагүй одоо албан тушаалтан байгуулагт ер нь бол яг зөрчлийн хувьд бол эрүүгийн хувьд хариуцлага тооцсон шүү. Хариуцлага тооцох үндэслэл болно гэдэг залтай нь болж байгаа. Тэр нь хугацаанд өгөөгүй, хариуг нь өгөөгүй тий энэ төр бол татга одоо нөгөө энэ ч бас гол асуудал нь юу гэхээр зөвшөөрөл өсөмч нөгөө өргөдлөө хүсэлтэ өгчдөг. Тэгээ ингээд
нэг бол хариу өгөхгүй, нэг бол ингээд татгалцдаг. Яагаад татгалцчихсан тодорхой бас байгаад гэдэг шүү дээ. Тэгээ энэ хууль дээр ямар өөрчлөлт орчих вэ? Зөвхөн хуульд байгаа үндсээр татгалцсан аа. Тэгээ тэрээс салбарын хуульд нэрээ тийм зохицуулт байх бол тэр салбарын хуульд заасан үндслийн дагуу. За ийм танах одоо болоог байна. Танаа нийгмийн даатгалд үлсэнгээд байгаа ажилтан чинь танаад ажилт юм уу, өөр газар ажилт юм гэдэг жишээч үү юм уу те. Тийм тогтоогд бол одоо татгалцаж болно. А хэрвээ тэгж татгалцсан бол эсвэл нөгөө хуурамч шүчгээр одоо бүрдүүлээд зөвшөөрөл өгсөн байвал татгалцаж болно. За тэгээ тийм тохиолдол гарвал тэр зөвшөөрөл өсөгч дахиад 6 сарын хугацаанд зөвшөөрөл өс өрхийг нь хаажгаа. Тэгээ нэг ёсондоо тэр нөгөө зөвшөөрөл өсөж байгаа хүнээс хариуцлагатай байх хэрэгтэй. Үнэн зөв мэдээлэх ёстой, зөв баримт бичвэр нь бүрдүүлэх ёстой. Худал мэдүүлж болохгүй тийм. Яг тэр хариуцлага нь ингээд өгч. Татгалцлаа бас ихлүү тодорхой тайлбарлаж мэдээлэх нь шүү дээ. Зүгээр татгалцлаа. Ер нь бол хуульд одоо нөгөө магач одоо 1600 зөвшөөрөл байна гэж байгаа. Тэгээд тэрнээс чинь мага 2-3 гэх мэтэр одоо тоогоо гаргаж чадахгүй шүү дээ. Хууль зүйн яам руу магад хичнээн журам үйлчлээд байгаа юм гэдэг тоо авах гээд өсөлтөөс одоо тоо гаргаж чадахгүй байна. Одоо ингээд журмынхан тоо нь одоо бүр ингээд замаа алдчихсан. Одоо нэг юмсанд журмаар үртэл айгүй болон ингээд шүүр шиг харьцан нь бий болоод хүн сүртлийн бий болгоо ингээд яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ шүүрлийн хууль батлагдсан дараа засгийн газарт ямар чиглэл өгч байгааг гэхээр за салбарын хуулиудаа зохицуулдаг сайжруулах шаарлалттай бол энэ хууль нийцүүлж зохицуулт сайжруул. А тэр зөвшөөрлийн харилцаатай холбоотой зохицуулаад байгаа юм одоо бүгдийг хүчингөө болгох юм юмд орж ирж байгаа. Тэгвэл зөвшөөрөл баталгаажуулалт хоёрын ялгаа нь илүү сайн. Тийм маш тодорхой болон салбарын хуулиар 10 зөвшөөрөл үйл юм. За ингэж байгаа л би зөвшөөрөл ингэж үсэх юм байна. Энэ кем банаа та татгалцах юм байна. Энэ кем нь зөвшөөрөл өгөх юм. Тэгэл хүмүүс иргэн ойлгохгүй болохгүй. За баярлалаа танд. За баярлалаа. За улсын хурлын цаг нэвтрүүлэг